Нэг өглөө амар шартцсан. Ядаж байхад үсчихгүй сэрвээ. Юм идэ гэж бодоод хөрөхч уусан чи юу ч байдгүй. За за, гарч идэ гэд курсхи готолтой гомсод гэрээсээ гарлаа. Орох газар уусаа ойлгомжтой болохоор шууд юм бодлого анагийн цаны газар ороод авдгаа авъя гэлээ. Тэгсэгч миний дүү бас ганцаар оно юм хэ. Авч явахаар уу гэхээр би ч явна явна. Пакет мэг шүү яах юм. Би ч дотор пэ ямар үтэ юм бэ? Лайлайна гудан чааж гэсэн чи нэг мө хогийн 10 торонд хийдэ энэ. Оо арай шт ийм юм хийж өгөөд тахт яа. За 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 за. Бид цуунгаа аваа гарлаа. Тэгс үүнд нөгөө оймсон дээр тав чиг шаацсан. Балта өглийн модтой. Охон нэг юм асуучих гэдэг яах. Яг дүрээр. Охон нэг юм асуучих гэдэг. Би ч таниад. За ах. Уухынхаа мөнгийг өөрөө л. Би өөрөө шүүгээ тоохгүй цааш шалгал. Аа адилхан ир юм байж гэж хоноос гомцхон тий. Гэрэн зүг явж идэл нэг л танилцаарай. Би ч улам ойртод хараад л байлаа. Тэгс нөгөө охин. Надаас нөгөө таг мөрсөө охин юу ч болоогүй ч цогч идэв. Би ч дотроо баярлал. За одоо л бариад авъя гэж бодоод яваадчлаа. Эй, юу вэ нөхөн мэн? Өчигдөр хаа шалгал болчих вэ гэсэн л муухай гэсэн. Өчиг хин бэ? Би ч сонзорлоо. Би л биш тэ нөгөө чам чигтүүлдэг гэсэн тэр. Холдоо би чамайг танихгүй. Гэтэл хаанаас ч юмний залуу гинэд хаанаас ч гарч ирсэн тэ. Яах гээд байгаа байна дөө. Хийний. Би ч сонзорлоо. Би нөгөө юу л да би л гэсэн чинь нөгөө охин. Харин тий өвчтэй юм ааш. Танихгүй танихгүй биш шаа тий. Нөгөө залуу хулгай чим гэж зайл гэснээр төсөлж оноосаа тэр яваад өчтэй дээ. Би ч гадар шокд төрсөн чигээр хоол минь зүгээр байгаа гэж хаалгачаад тэр хоёрын араас хараал байлаа. Тэгсэн охин холоос сэргийж байгаа нь үдэ анивч тийм да. Ер нь нөр өгсөн нэчгэ болгоно нөрөө өгдөггүй гэдэг шиг. Зарим нэг хүмүүсийг үнэхээр ойлгохгүй да. Би яах 7 настай байхдаа гадаа тоглож байгаад амар өсдгийг гэрте орж юм мэдээ дөө гэж одоо гэргийн хаалгыг онгоолоход харсан чинь юу вэ? Тэгсэн манай ганц хайртай ганаах маань ирсэн байт. Би ч бас хараа баярлсан. Тэр ч бас намайг хараа баярлж байна. Э, мит what's up? Ахигаас асуу яаста болчих юм бэ? Манайх нөгөө мол питэг хуудсан бишлэг нэ дээр гэдэг байхгүй. Тэгээ нөгөө зарим хүмүүс вайнер ганаа гэдэг тийм. За мэдхгүй дээр ч юм. Йоо би ч ганц хайртай хүмүүс болохоор бро та өнөхөр мөн үү гэсэн чинь мөнөө гэж намайг тэрвэж гэснэ. Наашир өсч байгаас та ахантуудаа хоол хэлсэн гэж. Би уусаа өдөр чи гадаа тоглоод өдөрч өгчээс болохоор бөөм баяр суудлаа. Хизээ шарч байгаагүй нэг тийм сонь үсгэрийн мол тавьж тийм. Йоо ах нэ юу юм бэ гэсэн чи шокон дурсан царайтай цочжарсан. Шууд чухал царайгаар миний аж суугаа тайлбарлаж. Мэдөө. Энэ бол буухнаас монгол хүн зөөс олон жил нүхтэй жинхэнэ нэр хүний хоол. Шинээрэж, хоонсон ч, хатсан ч, хүлцэн ч, тосон нэгцэн ч хамгийн амттай цорын ганц бол. Энэ бол цөвөн гэж. Би бага зэрэг гайхсна хэд хэд зэрэгэд амд байсан чи. Воо! Бухан тэгэр нэг ийм хоол байт юм уу? Би одоо үдэн наслахтай юу хийдэггүй гэл. Эцэн даа. Монгол иргэн цөөгөнтэй бол цөөнгөр дутдгүү гэдэг шиг тэр өдрөөс хойш цөө миний амьдралын салшгүй нэг хэсэг болсон даа. Нэг өдөр зовторөвдөр MC Алтайгийн хүлээгээ байж иваа. MC Алтайг бүр донтсон CS Coach гинүнийг буудад моддаг толоом тоглоод байж тий. Хөөе, Алтайга би явъя л та гэсэн чинь бүр явахгүй. Бажилда энэ зэрэг босдоггүй шүү. Тэгээ би Coach гэрч Black Computer хагаад яагаад заавал ийш ирж мөнгө өрөн байж тоглолт юм бэ гэсэн чинь Алтайг. Үгүй эдний дэлгэц чинь 240 гээд FPS нь тэнгэрт тулцсан лөөс байхгүй байхгүй гэдэг. Би ойлгохгүй болохоор тэг наач яг хизээ дуусгах юм бэ гэсэн чинь. За нэг цаг гарны л дараа дуусна гэдэг юм. Би бүхлүүтэн цаг юу хийх гэж бодоод ганц дотч юм уу гэдэг дот оруулаанга нэг ундаа уугаад тэрийгээ дуусгачаад хоосон савгийг хажуудаа тавь бай. Тэгсэн гинэд нэг мөөм орж ирсэн нь мөөмс нь ундааны саваа өвч тэмдэ би хэсэг хугацаа шокон дөрөөд сая юу болж боо гэж бодоод Алтайгаас цайнаа нэ хинбэ гэсэн чинь Алтай чи мэдтгүй юм уу? Цайнаа чинь бүртээ нэ шүү дээ. Энэ бисийн нээс энд юу байж идэх байхгүй юу гэдэг. Аа гэв байсан чи Алтай. За мань дууслаа. Явах уу гэшаад би бүр гинэд явмааргүй тоглоомор ахаад үлдмээр санагдаад. Үгүй хоёул ахаад тоглоё гэдэг. Ахаад нэг ундаа аваа тэрийг газ уугаад дуусгаад хоосон саваа ахаад хамтлагын дор хальжуудаа тавиад доотойхоо өргөжлүүлээд тоглолоо. Юу нэг тэгээд FPS герц багтай гертэй тоглосноос FPS герц ихтэй бисийн тоглол гэдэг шиг тэр цагаас хойш лофос салаагүй юм даа. Нэг өдөр MC Алтаг мань хоёр дууга бичүүлэхэд студид байж ивээ. Тэр үед ямар ч туу бичилж үлээ сандаггүй. Ямар ч байсан би эхэлж ороод өөрийнхөө хэсгийг дуулчаад гарч ирсэн. Тэгээд Алтаг ээлж ирээд Алтаг орв. Тэгсэн Алтаг бүр амар шааж ийна. Бүр fast mess яваад минутанд баг 300 шахаад бүр алж ийна. Хөөрт нүгэн яг гоё байгаа юм шиг байгаа. Тэгсэн над нэг л таалагддгүй. Тэгээд би дууган зогсоогоод хөөе Алтаг жаамар шааж ийн. Ихтэй чам цохихгүй байна. Чи зүгээр ямар ч мэдрэмжгүй шиг шаадаа гэсэн Алтаг жоох урвайс хэснэ. За за гээ шааж эхэлж ийна. Тэгсэн нөгөөч нь аяа шууд зөрөөд үгээ шууд тэр үед юу гэж хэлмээр байгаагаа шууд цохоо шаагаад бүр ямар ч мэдрэмжгүй амар тэнэг шааж тий. Тэгсэн тэр нь бүр надад амар таалагдаад шууд их
эхний тэгж явсныг наваа тэр дүү тэр дороо постлогдоод бүр амар шааж билээ. Тэр цагаас хойш МС Алтайг ямар ч мэдрэмжгүй аяа бас үхтэйгээ алдаг болсон юм да. Ер нь тэгээд хөлийнхөө хэмжээгээр хүнжил ав гэдэг шиг ямар ч мэдрэмжтэй хүн мэдрэмжээр мэдрэмжгүй болж болтгүй юм билээ. Цагаасараар өвөөгөндөө очиод өвөөтэйг мөнгөө тоолж золгочоод байж ивээ. Өвөө чинь ид идгээд л ихэндээ сайхан байлаа шүү. Тэгэл өвөө нэг хатуу юм хундганд хийснэ. За, ирэпэр гана миний хүү нэг айны дугуйраа өргөөд сайхан гэрийн жавар үргэгээдэх гэдэг юм байна. Би чинь шууд өө яах өвөө миний дуулдаг дуунууд энэ баяр тохирохгүй гэсэн ч өгөө. Гүй чи нэг урлагийн хүн байна да. Аливэ гэд өөдөөс бухимдахтай юм бүр бариад үү. Би чинь гинэт баярлаад намайг урлагийн хүн гэж инштэ гэд бүр хөөрөөд шууд өгсөн юмыг нь аваад үглэж эхэлвээ. Шууд л өглөө босоо цөөг нь дээр нь сүутэ цайшаан гэл тэгсэн өвөлаг тэр хүн тэндээ бүжиглэж мүжиглээд бүр алж байна. Би бүр хөөрөөд л шууд онгиш дуурд гэж хайрын санаж байна. Орцонд хоёулаа шаалцъя гэд л аваачлаа. Тэгсэн гинэт өвөгийн царай хувирсна. Гинэт хаанаас ч юм нэг банаан гаргаж ирсэн тэрийг арилгасна. Миний нүрд нөгөө банана угуртал цогт юм да. Би гайхаа. Өө яаж байна гэсэн чинь шууд үгийн зүрүүгөө хажуунаас нэг хүн татаад тэнд байсан бүх хүмүүс намайг нийлээд полдчихтээ. Тэгээд л миний би байхгүй болсон юм да. Ер нь тэгэл буруу газар буруу зүйлийг дурсаж бай гэдэг шиг тэр цагаас хойш бурууг үгээсээ болж буруутай болсон юм да. Нэг өдөр МС Алтагта юм идчихээд сууж байваа. Тэгсэн МС Алтаг надад нэг клип үзүүлсэнэ. Өгшөө. Энэ өстө гоё шааж байгаас тэ гэдэг. Надад ч таалагдлаа. Тийм бэ нэгэд байж үтэл. Чи хамаа. Ерөөсө рэпер болоо гэдэг юм байна. Би чадахгүй учраас юу вэ? Мэн ингэж лаг дуулж өгүүлж мөвл чадахгүй шүү дээ. Тэгээч мэн рэпер болж чадахгүй аа хөө гэсэн чинь. Үгүй чи рэпер биш. Эр рэпер болж болно шүү дээ гэдэг юм байна. Би эр рэпер гэж юу гэдэм бие гэсэн чи Алтаг. Эр рэпер гэж чамаа гэлдэх шүү. Гараад ир гэснэ. Хөрөөсөндөө сулгасна битэрний газар руу хөдөллөө. Намаг эндээ хүлээж бай гэснэ. Мөнгөн завир руу явж орсноо. 3 кг мөнгөн 1000 том солиотой гинж аваад гараад ирдээ. Тэгснэ тэрийг над зүүлгэснэ. Бас өрөөгийн 3 дэх шил ханаас чим гаргаж ирсэн нь над зүүлгэд. За явъя гэдэм бэ. Би ч юуж болохгүй дагаад яваад лээ. Тэгсэн фантамын хажуудлын байр руу орсноо. Ханаас чим камер гаргаж ирсэн нь. Өгшөө. Энэ камер руу харж байгаад үс бодлооныг илэрхийлээд гэдэг тийм. Тэгээд л бидний хамгийн анхны урам биш бүтээл болох үзэл бодлох гэдэг дуу гарсан юм да. Ер нь тэгээд хийж чадахгүй зүйлээ битгий хий гэдэг шиг. Тэр цагаас хойш миний би эр эпер гана болсон юм да. Манай бичлэгийг үзэнд баярлалаа. Таалагдсан бол subscribe дарж биднийг дэмжээрэй. Тийм хэрэг таалагдаагүй бол дараагийн бичлэгийг үзээрэй. Тийм за баяртай.